Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Хөгшин залуу, хүүхэд томчууд, эрэгтэй эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцхүү түүнийгээ мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлээ удирдах дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Намайг урьж оролцуулсанд бас та нарт баярлалаа. Тэгэхээр сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт та бид хоёрын ярилцах сэдэв болохоор одоо тик буюу булчин татвагных эмгэг гэж юу вэ? Ямар шалтгаанаар одоо үүсдэг юм бэ? За, одоо ямар арга техникээр энийг бас тий одоо даван туулах ч юм уу, анагаах боломжтой вэ? Ер нь бол юунаас болж одоо тий үүсээд байдаг юм бэ гэдэг дээр иргэд сонсогч үзэгчдэдээ зөвлөгөө мэдээлэл хүргэх юм байгаамаа. Тэгэхээр эхлээд та энэ эмгэгийг ерөнхий ингээд ойлголтыг нь тий ямар учиртай эмгэг юм бэ, өвчин юм бэ гэдэг мэдээллийг манай сонсогчдод өгөөч. За, ер нь бол яг ард түмэн дотор ч гэдэг юм уу, иргэд дунд бол яг энийг бол янз бүрээр л нэрлэдэг байдаг. Татвагнаа ч гэдэг юм уу, булчин татвагнах эмгэг, эсвэл булчин татвагнах байдал, эсвэл бүр нэг олон улсын нэршлээр нь тик гэдэг ч юм уу гээд янз бүрээр нэрлэдэг байгаа юм л даа. Тэгэхээр энэ маань өөрөө олон улсын өвчний анги 10 дугаар ангилалд ингээ кодоор байдаг орсон одоо эмгэг байдал байгаа юм. Тэгэхээр энэний тодорхойлолтыг ингээ аваад үзэх юм бол энэ маань өөрөө хүүхэд эсвэл насанд хүрэгчид аль аль нь өөрийн санаа зоригоос үл хамааран аль нэг булчин, аль нэг хэсэг булчин санаа зоригоос үл хамааран гэдэг нь нэг ухамсарлагдахгүйгээр хар аяндаа байн байн за ямар нэг тодорхой нэг үечлэлтэйгээр тэгэхдээ хэмнэлгүйгээр ингээд байнгын татвалзах байдлыг булчин татвагнах эмгэг гэдэг байгаа юм. Тэгэхээр тодорхой хэсгийн булчин л өөрөө хар аяндаа л татвалзаад байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр ингэж тодорхойлдог. За, шалтгааны хувьд гээд үзэхлээр шалтгаан одоо ингээд судлагдаад явж байгаа боловч яг бүрэн бас бүрэн тодорхойлогдож чадаагүй. Гэхдээ энэ маань өөрөө нэг тодорхой нэг генийн мутацтай холбоотой, генийн өөрчлөлттэй холбоотой. За, тэгээ нөгөө тархины ингээд мэдээлэл дамжуулах үйл явцын аль нэг шатандаа мэдээллийн ингээд дамжуулалт нь алдагдал явагдаад байна гэж тогтоосон боловч яг тэр ген нь юм байна. Эсвэл энэ бүлэг багц ген нь мутацид орчоод эсвэл гэмтчээд энэ маань ингээд энэ шинж тэмдэг илрээд байгаа юм байна гэдгийг хараахан бүрэн тодорхойлж бол чадаагүй. А гэхдээ эмгэг жамын хувьд бол нөгөө мэдээлэл дамжуулах үйл явцад замд нь нэг саад болчихсон гэсэн үг. Одоо нэг ёсондоо авто зам дээр нэг эвдрэл гарчихсан байна гэсэн үг байна шүү дээ. Тэрийг ингээд тойрж явах гэдэг ч юм уу, харьяаж гарах гэх мэт байдлаар одоо өөр байдлаар мэдээлэл дамжигдсанаас болоод тэгээд энэ маань өөрөө эмгэг жамынхаа хувьд бас дофаминтай холбоотойгоор дофамины ялгарал болон дамжуулалтыг ингээд алдагдaltaй холбоотойгоор үүсээд байгаа гэж үздэг. Тэгэхээр тэнд нэг өөр алдагдал гараад ирэхлээр мэдээллийг буруу дамжуулаад нэг ёсондоо ажиллах ёсгүй нэг хэсэг газрын булчинг автоматар ингээ ажиллуулад ирэхлээр нөх хүн ухамсарлаж ингэж тэрийгээ зохицуулах боломжгүй байгаад байдаг гэсэн үг. Тэгээ ийм байдлаар илэрдэг эмгэг жамтай ийм эмгэг. За, тэгээд тархалтын хувьд аваад үзэхлээр бас ер нь бол 2-оос 17 насныханд илүү их ингээд яадаг дархалтын хувьд л элбэг байдаг гэж байгаа байхгүй юу? 2-оос 17 насныхан тэр хүүхдэд арай илүү байдаг. А гэхдээ зарим нэг судалгаан дээр болохоор бүр 21 хүртэлх насны хүнд насанд хүрсэн хүнд ч гэсэн бас тохиолдох дархалт бол элбэг байгаад байна гэж бас тодорхойлсон байдаг юм байна. Тэгэхээр судалгаа бол дээр ингэ бүр дээр янз бүр гарч байгаа боловч ер нь л бол хүүхэд өсвөр насныханд арай илүү тархалт нь илүү байгаад байдаг. Хэр түгээмэл тохиолддог эмгэг вэ? Түгээмэл ер нь бол нэлээ элбэг байгаад байдаг. Түгээн дархалтын хувьд их байдаг. За, жишээлэх юм бол одоо энэ ADHD гээл эмгэг бол 10 хүүхд тутмын нэг гээл үздэг бол тик ч гэсэн ер нь ойролцоо хувьтайгаар бас тархалт өндөр байгаад байдаг. За, тэгээд дээрэс нь энэ маань өөрөө хүүхдүүд яг нэг сургуулийн бага ангийнханд буюу 1 2 дугаар ангийн 6-аас 7 настай хүүхдүүдэд илүү тархалт нь илүү өндөр байгаад байдаг. Энэ насныханд илүү нөө энэ эмгэг маань сэдэрч илүү гарч ирдэг юм онцлогтой. Тэгээд нөө бас хийгдсэн судалгаанууд байдаг. Энэ судалгаагаар үзэхлээр ер нь бол 96% нь тик гэж онцлогдсон хүүхэд өсвөр нас насанд хүрэгчдийн 96% нь 11-ээс доош насандаа яг ингээд анх эхэлж сэдэрсэн байдаг юм байна гэсэн судалгаа. Шинж тэмдэг. Тийм, шинж тэмдэг нь илэрсэн гэнэ. Тэгэхээр ер нь бол бага насандаа илүү их тохиолддог юм байна. За, тэгээ өөрөө шалтгаангүйгээр ямар нэгэн шалтгаан нөхцөл нөлөөлөхгүйгээр гэнэт илэрч болдог юм онцлогтой. Тэгэхээр та биеийн аль ч хэсгийн булчин байж болох юм байна. Тийм гэсэн үг. Аль ч хэсгийн булчин. Бүр цаашлаад энэ бүр дотор ингээ хоёр ангилалтай байгаа. Тэгэхээр ангилал нь юу гэж үздэг гэхээр хөдөлгөөний. Бас дуу авианы тик гэж хоёр хуваадаг байхгүй юу? Тэгэхээр ганцхан бас нөгөө булчин хөдөлгөөний булчин хамардаггүй юм байна. Дуу авиа гаргадаг булчингууд бас энд оролцдог. Тэр булчингуудыг бас автоматар ингээд ажиллуулаад хөдөлгөөд ингээд татуулзуулаад байхлаар хүн өөрийн мэдэлгүй янз бүрийн дуу авиануудыг гаргадаг гэж бас үзнэ. Тэгээ шинж тэмдэг бас байгаад байдаг. Тэгэхээр ямар дуу авиа гаргадаг гэхээр та нар сонсч л байсан байх, ажиглаж байсан болов нөө ямар ч шалтгаангүйгээр ямар ч нөө шаардлагагүйгээр ойр ойрхон байн байн хоолойгоо засаад байдаг. Тэгээ байнга хоолойгоо засна. Эсвэл ингээ яг ингээд юм үнэрлээд байгаа юм шиг ингээд чимээг байнга гаргана гэх нэг тийм ингээд хийсвэр хүчтэй ингээд татаад байдаг тийм. Эсвэл байнга нусаа татаж байгаа юм шиг үйлдэл гаргадаг, хоолойгоо байнга засаад байдаг юм байна. Эсвэл яг нэг амьтан дуугарч байгаа юм шиг гүг гүг гэж дуугарч болно. Тийм. Тэгээд иймэрхүү дуу авиаг давтамжтайгаар эсвэл ямар нэгэн бүр бүтэн үгийг хэлж болдог. Дуу авианы тик гэдэг нь. Тэгэхээр бүр үг хэлж болно, хараалын үг хэлж болно, илүү их нөгөө тийм ёс журамгүй тийм бүдүүлэг үг хэлэхийг хүртэл хэлж болдог юм онцлогтой байгаад байдаг. Ер нь ингээд судалгаагаар бас харахлаар нэг тиктэй хүмүүсийн ялангуяа нөгөө түрэтийн хам шинж гэж байдаг тийм илүү хүнд хэлбэрийн тик байхгүй. Тэрний ингээ 20 орчим хувьд нь ийм бүдүүлэг үг хэллэг хэлбэр бас байгаад байдаг. Байнга давтаг. Тийм, байнгын давтамжтайгаар. Тэгэхээр энэ нь өөрөө ингээд давтамжтайгаар ингээд автоматар хэлж байгаа ч гэсэн тухайн хүн маань хүүхэд ч юм уу хүн маань өөртөө шүүмжлэлтэй хандах чадвар нь алдагдаагүй хэвийн байдаг учраас нөгөө бүдүүлэг үг хэллэг ч юм уу хэлж байгаадаа санаа зовоод тэгээд тэр нь ингээд санаа зовоод ингээд дармаар байсан ч гэсэн ингээд хар хаяндаа ингээд хэлэгдээд байдаг учраас зарим болохоор ингээд хэлэхээс өөр аргагүй байдалд орсон ч гэсэн тухайн үгийг товчилсон байдлаар ч гэдэг юм уу эсвэл нийлүүлсэн байдлаар эсвэл арай өөр үгээр орлуулах байдлаар ч гэдэг юм уу жоохон хувиргаж ингээд хэлэх бас үзэгдлүүд бас байж болдог. Тэгэхээр энэ маань өөрөө тухайн хүн хэдийгээр ийм үйлдэл би хийгээд байна гэж ухамсарладаг ч гэсэн удирдан ингээд шууд ингээд зогсоож болдоггүй юм онцлогтой байгаа. Хөдөлгөөний хувьд болохоор Хөдөлгөөний хувьд болохоор одоо бүх төрлийн булчингуудыг хамарж болно. Ингээл дээрээс доошоогоо ингээд дурдъя л та хоёлаа. Тэгэхээр ингээд духаа байн байн атируулдаг. Хөмсгөө байн байн ингээл зангидаад байдаг. Нүдээ байн байн цавчилж анивчаад байдаг. За ялангуяа нүдээ анивчих хэлбэр бол хамгийн их түгээмэл байдаг шинж тэмдэг. Ингээл байнга ингээл нүдээ ингээл цавчаал хүмүүс тэгдэг шин ядаргаанд орсон хүн байна гээл тэгдэг шүү дээ. Гэтэл тэр маань өөрөө яадаг вэ? Булчин татвах эмгэг, татуунах эмгэгийн шинж тэмдэг байдаг гэсэн үг. За тэгээ хамраа ингээд байнга үрчийлэгдэг, мөрөлзүүлдэг гэл ингээ хөдөлгөөд байна. Шүдээ ярзаалгана, хэлээ ингээ байнга булталзуулна, уруулаа байнга долооно, уруулаа хазна, ингээд уруул амаа мурилзуулж хөдөлгөнө. За ингээд доошоогоо яваад эхлэх юм бол нөгөө хүн маань хүүхэд маань ч юм уу хоолойгоо байнга ингээд чангалж болно, ярзаалгаад ингээд булчин хөдөлгөөн зүүнийхээ булчин ингээд чангалаад байж болно. За тэгээ мөрөө байнга хавчих хөдөлгөөн хийж болно. Толгоогоо сэгсрэх урагшаа хойшоо хожуу тийшээ гэх юм хүчтэй савлж сэгсрэх үйлдлийг хийж болно. За ингээд доошлоод явангуут нөгөө мөрнөөсөө доош явангуут гараа ингээд алталж хөдлөгдөг, сэгсэрч хөдлөгдөг ч гэдэг юм уу. Эсвэл нөгөө гар хөлөө савчиж хөдлөгдөг, өөрийгөө цохидог, юмыг цохидог, мааждаг, чимхдэг гэх мэт ийм том далаацтай хөдөлгөөнүүдийг нөө мөч оролцуулаад ирэхлээр далаацтай хөдөлгөөнүүдийг хийгээд эхэлдэг. Гэдсээ бүр ингээд татаа чангалаад байж болно. Эсвэл ингээд аль хэсэг булчингуудаа чангалсуулаад байж болно. За хөлний хэсэг ингээд доод мөчөд ороод ирэхлээрээ тийм нэг сонин өвөрмөц тийм үйлдэл алхалтаар алхдаг. Эсвэл нөгөө хөлөө хооронд нь хавсарч алхаад байж болно. Эсвэл тэвхэрч гүйгээд байж болно, харайж гүйгээд байж болно ч гэдэг юм уу. Биеэ морилзууч мушгиж хөдөлгөх ч гэдэг юм. Ингээд том булчингууд ороод ирэхлээр илүү тийм далаацтай хөдөлгөөнүүдийг хийгээд эхэлдэг гэсэн үг. За тэгээд ихэвчлэн ийм дуу авиа болон хөдөлгөөний тик маань дангаар илэрч болно. Эсвэл хавсарч илэрч болдог. Дангаар болон хавсарч илэрж байгаа байдал. За тэгээд дээрэс нөгөө хэр удаан хугацаатай үргэлжилж байна уу гэдгээс хамаарат бас нөгөө энэ тикийн маань түвшин бас ялгаатай гарч ирж байгаа. За ойролцоогоор одоо ингээд нүүрний хэсгийнх нь хөдөлгөөнүүдийг илүү зонхилсон байдал, зонхилсон шинж тэмдгүүд илүү түгээмэл байгаад байдаг. Энэ нь болохоор ихэвчлэн хөнгөн хэлбэрийн тик гэж хэлэгддэг. За хөнгөн хэлбэрийн тикүүд маань бол 12 сараас дотогшоогоо үргэлжилсэн байдаг буюу нэг жилээс удаан хугацаатай үргэлжлээгүй байдаг. Энэ хугацаанд ямар нэгэн шалтгаангүйгээр ч юм уу эсвэл тодорхой нэг нөхцөл байдалд ингээд аяндаа өөрөө сэдэрч гарч ирчээ тодорхой хугацааны дараа аяндаа өөрөө арилаад явчихдаг. За тэгээд энэ нь өөрөө тухайн хүүхдийнхаа тухайн хүнийхээ амьдралын чанарт сөрөг нөлөө үзүүлэхгүй, анхаарал төвлөрөлтийг нь алдагдуулдаггүй юм байна. Хичээлээ хийх, сургуульдаа явах, суралцах, бусдад харилцах, өдөр тутмын үйл ажиллагаагаа хийхэд нь ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлдэггүй. Харьцангуй хөнгөн хэлбэрийнх нь бол ер нь бол түр зуурын тик гэж оншилдог. За тэгвэл нэг жилээс дээш хугацаатай үргэлжилж байгаа дуу авианы юм уу хөдөлгөөний тик нь өмнө нь илэрч байсан. Тэгээ одоо ээлжлээд илэрч байгаа эсвэл дуу авианы хөдөлгөөний аль нэг ингээд хавсарсан байдлаар ингээд илэрч байгаа бол түүнийг нь дунд түвшний буюу одоо архаг тик гэж нэрлэдэг.. Тэгэхээр архаг тик маань бол харьцангуй нөгөө хүүхдэд маань яадаг вэ гэхлээр амьдралын чанарт нь тодорхой хэмжээгээр жоохон нөлөөлөх гэж эхэлж байдаг. Нөлөөлөөд эхэлсэн байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр ихэвчлэн хүүхдүүдэд яаж нөлөөлөх вэ гэхээр анхаарал төвлөрөлтийг нь алдагдуулах байдлаар илэрдэг. Хичээлдээ явбал ижил нөгөө нэг дуу гаргаад байдаг ч юм уу, эсвэл ингээд байнгын тутамжтай хөдөлгөөн гээд тахлаар нэг суралцах, танин мэдэх тэр процесс дээр ингээд саад учруулдаг. Эсвэл нөгөө тэрэнд зарцуулах хугацааг нь их сунжруулж өгдөг гэх мэт юм онцлогууд гарч ирдэг. Дээрээс нь нөгөө хүүхэд маань томроод ирэхлээрээ тэр үйлдлүүдийг давтамжтай хийгээд байгаадаа өөрөө тэрийгээ удирдаж зогсоож чадахгүй байгаадаа санаа нь зовоод мэдээд ирэхлээрээ сэтгэл санааны хувьд бас сэтгэл хөдлөлийн хямралууд давсарч гарч ирэх гээд байдаг юм онцлогтой. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүдийн хувьд бол тэрнээсээ санаа зовох, хичих, тэрнээсээ болоод нөгөө нийгмийн үйл ажиллагаанд оролцохоос татгалзах, тийм зожигрох байдал бас хавсарч илэрч болдог. Тэгэхээр архагшаад л ирж байгаа бол ер нь бол энэ дээр ингээ анхаарахгүй орхиж болохгүй, заавал бас эмчилгээнд хамруулах шаардлагатай болдог. Тэгэхийн тулд мэдээж мэргэжлийн сэтгэцийн эмчид үзүүлэх гэсэн асуудал гарч ирж байгаа. За, тэгвэл хамгийн хүнд хэлбэр нь ямар хэлбэр байдаг вэ гэхлээр нөгөө түрэтийн хам шинж гэж байдаг. Тийм, түрэтийн хам шинж гэхлээр ерөөсөө дуу авианы болон хөдөлгөөнийх дотроо болохоор бүр ингээ том булчингуудыг мөчтэй буюу том булчингуудыг оролцуулсан далаацтай үйлдэл хөдөлгөөнүүдийг давтамжтай хийгээд байх. Дээрээс нь дуу авианы тик нь хавсарч илрэх, дуу авианы тик дотроо болохоор нэлээд юм чанга дуу авиаг хүчтэй гаргадаг эсвэл үгнүүдийг хэлдэг байдлаар ингэж хавсарч илэрч байгаа нь юм бол түрэтийн хам шинж гэхээс гадна түрэтийн хам шинж нь насанд хүрсэн хойноо ч гэсэн үргэлжилж явж болдог хүнд хэлбэр учраас за мөн үүнээс гадна түрэтийн хам шинж бол амьдралын чанарт асар их сөрөг нөлөө үзүүлдэг. Тэгээ өдөр тутмын үйл ажиллагаагаа хийх, өөрөө өөртөө санаа тавих, өөрийгөө хайрчлах гэх тэр болгонд саад болж болдог учраас нэлээд хүнд хэлбэр гэж үздэг байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд илэрч байгаа шинж тэмдгээр нь үргэлжилж байгаа хугацаагаар нь ингээ ангилаад үзчихдэг гэсэн үг. Түүнтэйгээ уялдуулаад тэгвэл ямар арга хэмжээ авах уу, ямар эмчилгээ хийх үү гээд бас өөрөөр гараад ирчихдэг л гэсэн үг байгаа. Сая ярилцлагын эхэнд шалтгааныг нь та ер нь бол одоо тархины мэдээлэл дамжуулах тэ үйл явцад одоо бага зэргийн алдаа гарснаас гентэй холбоотойгоор гэхээр ерөнхийдөө төрөлхийн одоо тэр хүнд бий болчихсон зүйл гэж би ойлголоо. А тэгэнгүүт сэдрэх нөхцөл байдал одоо тий амьдралын явцад үүсэхээр энэ нь гарч ирдэг. А сэдрэхгүй ч байх бас боломжтой юу. За тэгвэл юу сэдрээгээд идэх юм бэ тий? За нэгэн тийм одоо гентэй болоод төрчлөө. Сэдрээж байгаа зүйл нь юу байх вэ? Сэтгэл зүйн илүү их шалтгаан байна уу? Эсвэл ямар одоо нөхцөлөөс болоод байна вэ? Ааха. Тийм. Тэгээд нөгөө шалтгаан ингээд судлахаар бас ингээд тэр гений удамшлын шалтгаантай гээд удамших хандлагатай бас байгаад байдаг байхгүй. Тэгэхээр тухайн хүүхдийн ч одоо тик илэрсэн байгаа хүүхдийн хувьд бол хамгийн ойрын төрөл нь ээж аав нь ах дүүс нь ч юм уу ямар нэгэн мэдрэлийн эмгэгтэй байсан, эсвэл тиктэй байсан, сэтгэл түгших эмгэгтэй байсан. За тухайн хүүхэд өөрөө багадаа анхаарал татамшил хэт хөдөлгөөнт эмгэгтэй байсан, OCD гэж яриад байдаг те уйлагт бодол албадмал үйлдлийн эмгэгтэй байсан тохиолдолд тик сэдрэх магадлал нь илүү их байдаг. Тикээр өвчлөх магадлал нь илүү их байдаг гэж үздэг юм байна. За тэгвэл ингээд магадлал ийм байгаад байдаг. Тэгвэл энийг нь илүү юу сэдрээгээд байна вэ гэхлээр стрессийн түвшин буюу одоо нөгөө удамд нь ингээд сэтгэл түгшилт гэдэг үг орж ирээд байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь өөрөө сэтгэл түгшилттэй холбоотойгоор сэдрэх магадлал нь ихсчихдэг. Тийм учраас хүүхдүүд дээр сургуулийн бага ангид ялангуяа илүү их хүчтэй сэдрээд гарч ирээд байгаа нь холбоотой байх магадлалыг нь илүү харуулад байгаа. Яагаад гэхээр нөх хүүхдүүд нэгдүгээр ангид орлоо, хоёрдугаар ангид орлоо, сургуулийн бага анги дээр шинэ орчинд ордог юм байна. Шинэ хүүхдүүд дунд. За тэгээд дээрэс нь академик буюу арай илүү анхаарлыг шаарддаг, илүү их удаан хугацаагаар сууж сурах шаардлагатай болдог. Дээрэс нь нийгмийн хувьд хариуцлагын хувьд болохоор хариуцлагатай байх гэдэг нөгөө нийгмийн хүлээлт орж ирж байдаг учраас тухайн хүүхдэд яадаг вэ гэхлээр тодорхой хэмжээний дарамт орж ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр дарамт чинь өөрөө юг үүсгэх вэ? Сэтгэл түгшилтийг үүсгэдэг. Сэтгэл түгшилт тэгвэл өндөрсөөд ирэхлээр тархинд юу үүсдэг вэ гэхлээр одоо өөрийгөө бэлэн байдалд байлгах гэдэг нэг автомат горим ажиллаад эхэлж байгаа. Тэгэхээр тархи өөрийгөө бэлэн байдалд оруулан түгшүүр гэдэг чинь өөрөө хаанаас ч аюул ирж магадгүй. Тэгэхээр би ерөөсөө юунд ч бэлэн байх ёстой гэдэг командыг өгчөж байгаа учраас тухайн хүүхдийн маань тархи юунд ч бэлэн байдалтай болоод ингээ байнгын асаалттай ингээд сэрэмжтэй сонор сэрэмж нь өндөр болоод эхэлж байна гэсэн. Тэгэхээр ийм байдал чинь өөрөө тархийг маш их ядраадаг, цуцаадаг. Тэгээд дээрэс нь нөгөө алдаа эмдэгдлийг улам их нэмэгдүүлж өгөх, орчныг бүрдүүлж чинь гэсэн үг байхгүй нөхцөлийг. Тэгэхээр сэтгэл түгшилтийг ганцхан хичээл үүсгээд байна уу? Гэхлээр бас үгүй. Тэгэхээр тухайн сэтгэл түгшилтийг үүсгэх бас нэг шалтгаан юу яаж болохоор стресс үүсгэгч хүчин зүйлсүүд маань орж ирдэг. Тэгэхээр тухайн хүүхдэд сэтгэл санааг хямрааж байгаа ямар нөхцөл шалтгаан байж болох вэ? Сэтгэл санаа хямраадаг ойр дорны хүмүүсийн харилцааны асуудал байна уу? Дасан зохицлын асуудлууд байгаад байна уу? За тодорхой нэг төрлийн хүчирхийллийн ямар нэгэн хэлбэр байгаад байна уу гэх мэт олон шалтгаануудаас үүдэлтэй стрессийг үүсгэж байгаа хүчин зүйлсүүд нь өөрөө давхар сэтгэл түгшилтийг үүсгээд тэг үүний үндсэн дээр нөгөө суур байсан тэр суур дээр байгаа нөгөө нөхцөл маань нэмээд ороод ирэхлээрээ тикийг яг ингээ хэлбэржээ шинж тэмдэг илрэх боломжийг нь бүрдүүлээд өгч байна л гэсэн үг. Тэгэхээр ер нь бол сэтгэл түгшилт илүү их холбоотой юм шүү дээ, тий, сэдрэл явагдахад. А гэтэл нэгэнд одоо юу гэдэг чинь сургуульд орох нь бол гарцаагүй одоо тий даван туулах хэвээр амьдралын нэг үе шат шүү дээ. Энэ үед нь тэгвэл юун дээр анхаарах вэ одоо тий? Энэ эмгэгийг тикийг сэдрэхгүй байхын тулд ч юм уу? Яг зөв. Тэгэхээр ингэдэг нөгөө хэрвээ хөнгийн хэлбэрийн тиктэй байсан хүүхэд байлаа гэх юм бол тэрийг дахин сэдрэхгүй байхын тулд эмийн эмчилгээ гэхээсээ илүүтэй тухайн хүүхдийн тэр тик ямар үед сэдэрсэн бэ? А тэгвэл ямар үед илүү одоо давтамж нь багасаад байна уу гэдгийг ажиглах хэрэгтэй буюу хөндлөнгийн хүмүүс маань илүү хүүхдийг сайн ажиглах хэрэгтэй. Тэгээд ажигласныхаа үндсэн дээр тухайн нөгөө стрессийг бууруулад байгаа илүү их тэр орчинд давтамжийг бууруулад байгаа орчинг нь илүү их нэмж өгөх, дэмжлэг өгөх, сэтгэл зүйн дэмжих, стрессийг даван туулах олон аргуудыг хүүхдтэйгээ хамтдаа хэрэгжүүлэх хэрэгтэй болчихож байгаа. Тэгэхээр хүүхдийн стрессийн түвшин буураад ирэхээр түгшүүрийн түвшин буураад явчихна. Түгшүүр буураад ирэхлээр чинь тухайн хүүхдэд тикийг сэдрэх хүчин зүйл чинь буураад ирчихэж байгаа болохоор чинь давтагдах, сэдрэх магадлал багасаа явчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэрийг маш сайн ажиглах хэрэгтэй болчихно. За яах аргагүй архаг тик болсон, түрэтийн хам шинж болсон байгаа тохиолдолд бол тэр зан үйлийг нь өөрчлөх эмчилгээ маань бүрэн үр дүн өгөхгүй байх боломжтой байдаг учраас заавал эмийн эмчилгээ авсрах хэрэгтэй болчдөг. Тэгэхээр эмийн эмчилгээг мэдээж нөгөө сэтгцийн эмч маань хүүхдээ үзэж байгаад, үнэлж байгаад зөвлөх боломжтой болдог учраас заавал мэргэжлийн сэтгцийн эмчид хандах шаардлагатай болно. Харин 12 сараас дотогш ингээд удаан хугацаатай үргэлжлээгүй байгаа тик байгаа тохиолдолд та бүхэн маань эхний ээлжинд гэрийн нөхцөлдөө хүүхдээ боль битгий ингээд гэж хүүхдээ загнахынхаа оронд тэрэндээ ерөөс анзаараагүй юм шиг байх нь чухал байдаг. Яагаад нөгөө эцэг эхчүүдээ бид нар битгий загнаарай, битгий анзаараагүй юм шиг байгаарай гэж зөвлөдөг вэ гэхлээр хүн ингээд анзаарчаал өмнөөс нь төвөгшөөгөөл чи битгий хоолой гацсаа чи битгий ингээд тухай хөдөлгөөд ч гэдэг ингээд загнахлаар хүүхэд тэр чинь ухамсартайгаар хийгээгүй хар хаяндаа өөрөө хөдлийгөө хөдөлж байгаа үйлдлийг хүүхэд өөрөө удирдаж зохицуулж чадахгүй болчихлоор нөгөө хүмүүн өөдөөс нь чи зохицуулах ёстой гэж шаардаад байдаг. Гэтэл хүүхэд зохицуулж чадахгүй байхлаараа тэр хооронд юу үүсэж байна гэхлээр тодорхойгүй байдал зөрчилдөөн үүсчдэг учраас хүүхэд тэр дундаас юу ойлгодог вэ гэхлээр өөр нөгөө хүүхэд чинь өөрөө санаасаа би төвтэй байдаг болохоор би л болохгүй байгаа юм байна. Би л чадахгүй байгаа юм байна. Тэгээ би муу хүүхэд учраас ингээ ээж аавын шаардлагыг биелүүлж чадахгүй байгаа юм байна гэж бодоод өөртөө итгэх итгэл нь алдагдах, сэтгэлээр унах, за ээдээ цаашлаад нөгөө сэтгэл түгшилт улам нэмэгдүүлчихдэг байхгүй юу. Тэгэхээр сэтгэл түгшилт улам нэмэгдчихлээр дахиад тикийн шинж тэмдэг улам нэмэгдчих эрсдэлтэй учраас нөгөө гаднаас хоёрдогчоор битгий сэтгэл зүйг нь хямраагаарай гэдэг зөвлөмжийг илүү өгдөг. Тийм учраас ер нь бол тоогүй юм шиг л авах хэрэгтэй. Ерөөс анзаараагүй юм шиг байна. Ялангуяа бага насны хүүхдэд. Тайван байх тал дээр нь л анхаарах хэрэгтэй байна тий. Тэгээд нөгөө хүүхдэд аль болох эерэг мэдрэмжийг нэмэгдүүлэх тийм идэвхтэй үйлдлүүдийг илүү сайн хийчих хэрэгтэй болно. Тэгэхээр чинь бага насны хүүхдэд эерэг мэдрэмж төрүүлдэг зүйл чинь бол эерэг сайхан үгс, магтаалын үгс байдаг юм уу эсвэл зүгээр энгийн л гоё урмын үгс байж болно. Дээрээс нь эерэг мэдрэмжийг зүйл төрүүлдэг нэг зүйл бол бас нэг хүрэлцэх мэдрэхүүгээр эерэг мэдрэмжийг сайн төрүүлж болдог. Тэгэхээр айгу чи сайн байсан шүү, өнөөдөр энэ шалгалтаа сайн өгсөн шүү гэдэг юм ингээд урмын үг хэлэхдээ давхар хүүхэдтэйгээ тэврэлт өгч явдаг тий. Заавал үнсэж ингэ нялуурах гэхээс илүүтэй зүгээр л тухыг үнэрлэхэд хүүхэд л хүүхэд яадаг гэхээр нэг тийм тайвширсан мэдрэмжийг авч явдаг. Булчингууд маш сайн суларч өгч байдаг. Тархи өөрөө нэг тийм хамгаалагдсан мэдрэмж авчлаа гэхлээр нөгөө байнгын бэлэн байдалд байх шаардлагагүй боллоо гэж түгшүүрийг дахиад бууруулж өгдөг байхгүй юу. Тэгэхээр хүүхдэд аль болох хамгаалагдсан мэдрэмжийг төрүүлэх нь бол ямар ч үед бол хамгийн сайн эмчилгээ болоод явчихж байгаа гэсэн үг. Тийм бага насны хүүхдүүд дээр. Харин өсвөр насны хүүхдүүд томроод ирчлээ гэх юм бол тэр үед нь бол мэдээж тэр хамгаалагдсан мэдрэмжийг төрүүлэх, эерэг үгийг хэлэх гэдэг маань үргэлжилж явж болно. Гэхдээ тэр нь харьцангуй нөгөө үр дүн багатай байгаад байх боломжтой байдаг учраас үүний хажуугаар тухайн хүүхэд өөрөө зан үйлээ засах гэдэг тийм засалтаас хамрагдах нэг чухал байгаа тийм. Гэтэ энэ нь ингээл яг сэтгэл засал хийж байгаа юм шиг байнга уулзаад байх шаардлагатай бол биш. Зан үйлийг засна гэдэг чинь өөрөө яадаг вэ гэхлээр. Ямар үед чиний тик чинь илүү сэдрээд байгаа юм бэ гэдгээ чи өөрөө бас давхар ажиглана гэсэн үг. Яг бол хүүхэд маань тэрийг өөрөө ажиглах боломжтой, ухамсарлах боломжтой насан дээр ирсэн байдаг учраас чи ингээ ямар үед энэ чи сэдрээд байсан бэ? Ямар үед илүү их тайван болоод буулгаж болоод байсан бэ гэдэг өөрийн гэсэн арга барилтай болоо гэдгийг зааж өгөөд олон зүйлийг ингээд санал болгоно. Тэндээсээ өөрөө туршиж үзэж байгаад энэ л илүү тохирч байна гэдэг тэр тохирч байгаа аргаа өөрөө амьдралдаа хэвшил болгох. Тийм дадлыг суулгах аргыг нь болохоор зан үйл засал гэдэг байгаа. Тэгэхээр энийг эмтэйгээ авсраа явчих юм бол архаг тикийг бол эмчлэх харьцангуй боломжтой байдаг. Ер нь бол тик бол харьцангуй засал тавилан сайтай эмгэг байхгүй юу? Засал авдаг, тавилан сайтай. За тэгээ олон ийм дагаад судалгаа хийхэд бол нийт одоо ингээл 100 тиктэй хүн байлаа гэж бодох юм бол 3-ны 1 нь ингээд эдгэрчдэг. Ямар ч улам бүргүйгээр эдгэрдэг. 3-ны 1 нь хааяа нэг сэдвэрч болох ч гэсэн маш сайн сайжрал авдаг. Харин үлдсэн 3-ны 1 нь ингээд удаан хугацаанд давтагдах, архагших боломжтой байдаг. Буюу насанд хүрсэн хойно ч гэсэн тодорхой нөхцөлөөр сэдэвлэх боломжтой гэж үздэг байгаа. Тэгэхээр бид нар яах нь бүх боломжтой аргыг хэрэглэж үзнэ л гэсэн үг. Архаг хэлбэр рүү шилжих шалтгаан нь юу байх вэ? Тэр нь бол яг нөгөө төрөл шалтгаан өөрөө тодорхойгүй байдаг ч гэсэн засал авахдаа муу хүнд хэлбэр байж болох байхгүй юу? Тэгэхээр хүнд хэлбэрт байгаа тохиолдолд за түрүү өмнө дурдаж хэлжсэнчлэн бас удмын хүчин зүйл болон хүчтэй байгаад байгаа тохиолдолд за тэгээд архаг хэлбэрт шилжсэн хүүхдүүдийг бас нөгөө өмнөх амьдралын түүхийг нь асуугаад судлаад явхад бага насандаа давхар нөгөө түрүүний хэлсэн анхаарал татамжлал хэт хөдөлгөөнт эмгэгтэй байсан ч юм уу эсвэл OCD-тэй байсан гэх мэт өөр хавсарсан эмгэг, урьд суурь эмгэг, мэдрэлийн ямар нэгэн эмгэгтэй байсан тохиолдолд энэ маань өөрөө улам архагших бас нөхцөлийг бүрдүүлж өгч байдаг. За мөн түүнчлэн тодорхой төрлийн сэтгэц сэтгэвт эм бодисуудаас нөлөөлж болдог гэж үздэг. Тэгэхээр нөө мансууруулах эм бодис хэрэглэдэг байсан бол насанд хүрсэн хойноо ч гэсэн тиктэй болох боломж нь илүү нэмэгдэж байдаг. За мөн хүнд тархийг эмгэгшүүлдэг, хүнд халдварт хордлогот эмгэгүүд бас нөлөө үзүүлж байдаг. Тархины гэмтэл авч байсан бол эсвэл тодорхой хэмжээний органик тархины органик эмгэгүүдээр өвдөж байсан бол тик маань одоо насан туршдаа үргэлжлэх хэлбэрээр архагшиж болно гэж үздэг. Тэгэхээр бас органик хүчнүүд маань илүү их суурь нөлөө үзүүлж байдаг. А сэтгэл зүйн шалтгаан бол харьцангуй архагшихгүй байх боломжтой байгаад байдаг. Тэгэхээр бас нөгөө архагшихгүй үгүй гэдэг маань шалтгаан бас нөлөөлөх хүчин зүйл өөр өөр байгаад байдаг юм онцлогтой. Насанд хүрсэн хойно одоо тий үргэлжилсээр байдаг хувь ер нь хэр байдаг вэ? Одоо насанд хүрчээд тий ихэнхдээ ер нь бол бага насанд анх одоо сэдэрлэл нь явагдаад тий хөнгөн бол ингээд алга болоод за насанд хүрсний дараа бас тодорхой хэмжээгээр сэдрэх нөхцөл байдал үүсдэг гэж байна шүү дээ. Энэ тохиолдолд ер нь хэр их хувийг эзэлдэг? Ер нь ингээд судалгаагаар үзэхлээр яг насанд хүрсэн хойноо тик ингээ илрээд байгаа хүмүүсээс асуумж авахлаар 20-с 20 25% нь бага насандаа тик эхэлсэн гэдэг өгүүлэмжтэй байдаг. Тэгэхээр ер нь бол багасаа эхэлсэн байлаа гэх юм бол 20-оос 25% нь насанд хүрсэн хойноо ч гэсэн үргэлжилж болдог. Гэхдээ насанд хүрсэн хойноо үргэлжлээд явна гэдэг нь бас айхтар айх зүйл ерөөсөө биш. Энэ маань өөрөө хүний амьдралын чанар төдийлөн сөрөг нөлөө үзүүлээд байдаггүй, хөдөлмөрийн чадвар алдалтанд хүргээд байдаггүй, хөгжлийн бэрхшээлд хүргэдэггүй. Зүгээр л тодорхой нэг татамжит үйлдлүүдийг өөрөө хийгээд байдаг. Тухайн хүн маань бараг л өөрөө тэрэндээ төвшөөхөө больчихсон, дасан зохицсон, хүлээн зөвшөөрчихсөн тийм байдаг учраас тэр аймшигтай өвчин гэж битгий бодоорой. Энэ маань өөрөө харьцангуй ингээд илаарчих магадлал нь илүү өндөр байдаг юм эмгэг. Харин зүгээр яг хажууд нь байгаа хүмүүс илүү их төвшөөдөг. Тийм байна. Одоо хараад анзаарах нь биш үү тий. Яагаад ингэж юм болч гэдэг юм уу? Илүү тэрэнд нь анхаараад байдаг. Магадгүй хөмсгөө зангиддаг бол надад уурлаад байгаа болов уу гэж бас бодох юм тий. Тэгэхээр тухайн хүнд өөрт нь нэг тийм төвөгтэй байхаасаа илүү эргэн тойронд нь байгаа хүмүүс нь өөрсдөө илүү тусгаж аваад байдаг. Өөртөө илүү өмнөөс нь ингээд түгшиг хандлага гараад байдгаараа л нөгөө насанд хүрсэн хойно хүмүүст хэцүү байх болов гэсэн тэр эмзэглэлийг төрүүлээд байдаг. Тэрнээс биш тухайн хүндээ бол ямар нэгэн сөрөг нөлөө бол төдийлөн үзүүлдэггүй. А магадгүй нөгөө түрээтийн хам шинж байгаад хүнд хэлбэрийн тик байх юм бол мэдээж амьдралын чанарт нөлөө үзүүлнэ. Энийг бол үгүйсгэхгүй. Гэхдээ түрээтийн хам шинжийн тархалт бол тийм их биш. Харьцангуй бага байдаг учраас санаа зовох зүйл биш байх нь гэж бодох хэрэгтэй. Ихэнх тохиолдолд биеийн хөдөлгөөн дээр илэрдэг шинж тэмдэг нь нүдийн анивчих гээд тэгж байсан тий. Тэгэхээр дэлгэцийн хамааралтай ч юм уу ер нь хэт ядрахаар бас ингээд идэх штэ. Ялган оншилгог яаж хийдэг вэ? Яг зөв, энэ гоё асуулт байна тий. Тэгэхээр бас нэг нөгөө дэлгэцийн хэтрүүлэн хэрэглээтэй холбоотойгоор нүд өөрөө аргаж хуурайшаад нүд чинь өөр ингээд байнга ойр ойрхон ингээд анивчиж ингээд чиглэг байдлаа хадгалах ёстой байдаг тий. Гэтэл нөгөө аливаа нэг зүйлд удаан анхаарлаа төвлөрүүл төрөх ширтэх үед нөгөө анивчих хугацаанд автомат маань ингээд холдчихдог. учраас нүд их хуурайшдаг. Тэгэхээр нүд тэгэхээр хуурайшсантай холбоотой дараа нөгөө дэлгэцэн эргэлээгүй байхад тэрийгээ нөхөх зорилгоор их ойрын ойрхон анивчих асуудал бас гарч ирж болдог. Гэхдээ энэ нь тодорхой хугацаанд үргэлжлээл тэгээд чигшил нь хэвийн болчих юм бол дахин давтагдахгүй байх боломжтой байдаг бол тик бол тэгэхгүй. Ерөөсөө ямар нэгэн шалтгаангүйгээр өөр хар аяндаа өдрийн аль ч үед маш олон давтамжтайгаар илэрч болдог. Тэгээ хамгийн гол нь энд өөрт нь ингээд хуурайшаад байна. Би яг тэрнээс боллоо гэж ингээд холбож ойлгох боломж бол байдаггүй. Байх нь шүү дээ. Ингээд шалтгаан тодорхойгүй байдаг учраас тэгээ өөрөө эрхгүй л энэ анивчмаар санагдаад байна. Ингээд чангараад байна гэж хүүхдүүд хэлдэг байхгүй юу. Тэгэхээр энэ маань өөрөө тэр шууд дэлгэцтэй хамааралтайгаар үүснэ гэж бас хэлж болдоггүй. А гэхдээ тикийн давтамжийг бууруулах зөвлөмж дотор дэлгэцийн хэрэглээг хязгаарлах гэдэг зөвлөмж байдаг. Энэ маань өөрөө дэлгэцийн хэрэглээ чинь өөрөө тархийг хэт ачаалуулдаг бас нэг шалтгаан байгаа даа шүү дээ. Тархинд маш их ачаал өгдөг. За тэгээд дэлгэцийн хэтрүүлэн хэрэглээ бүр донтолт болоод явчих юм бол тархины үйл ажиллагаанд яг л адилхан нөгөө дофамины солилцоонд нь сөрөг нөлөө үзүүлчихдэг, өөрчлөлт гаргачихдаг учраас бас энэ дэлгэцийн хэрэглээтэй холбоотой тикийн сэдрэл давтамж нэмэгдэж болдог. Тийм. Тэгээд зан авирт сөрөг нөлөө үзүүлж байдаг. За ихээр сэтгэл хөдлөлийг бас их өөрчлөлт оруулж байдаг. Маш их цочромтгой болгож байдаг буюу мэдрэл сульдлын шинжүүд их илэрч байдаг учраас тикийн хөдлөл зүг нэмэгдүүлэх боломжтой байдаг гэж үздэг учраас дэлгэцийн хэрэглээг хязгаарлах нь зүйтэй. Харин дэлгэцийн хэрэглээ маань өөрөө шууд шалтгаан болохгүй гэдгийг бас эцэг эхчүүд ойлгох хэрэгтэй байгаа. Тэгэхгүй болохоор л ерөөсөө л хүүхэд нь тик гэхээр л энэ өстө утаснаас болсон эсвэл хичээлийн хэт ачааллаас болсон хэтэрхий их ядаргаанд орчлоо гэх хүүхдээ яадаг вэ гэхээр бүх юмнаас чөлөөлчихдөг байхгүй юу. Утас хэрэглэх, дэлгэц хэрэглэх ч юм уу те тодорхой хэмжээгээр танин мэдэх зарчмаар нөгөө дэлгэцэн хэрэглэх боломжийг хүртэл хязгаарлчихдаг. Гэр бүлээрээ бүр огт дэлгэц хэрэглэхгүй болчихсон айл байдаг. За тэгээ нөгөө хүүхдийн хичээлийг хийлгүүлэхгүй, даалгаврыг хийлгүүлэхгүй ядарчна гээд эсвэл ямар нэгэн спорт урлагийн нэмэлт одоо идэвхжүүлэх үйл ажиллагаанд оролцуулахгүйгээр ингээ хязгаарлчихдаг. Тэгэхээр хүүхэд яадаг вэ гэхээр бүх юмнаас хязгаарлаад байх тусам түгшүүр нэмэгдэнэ. Нөгөө ялгаатай байдлаа мэдрээд эхэлж гэр чинь юу болоод намайг ингээ бүх юмнаас хорчих вэ гээд хүүхэд эхэндээ ингээл гоё л ээж магадгүй. Явандаа энэ чинь өөр хүүхдэд чинь таагүй мэдрэмж төрүүлээд түгшүүрлийг нэмэгдүүлчих учраас энэ маань ерөөсөө оновчтой арга хэрэгсэл биш юм аа. Тийм болохоор аль болох эерэг мэдрэмжийг төрүүлдэг, идэвхжүүлдэг зүйлс хүүхдээ оролцуулж л байх нь чухал. Аа тэгээ дээрэс нь академик үйл ажиллагаа буюу суралцах үйл ажиллагаанаас хэзээ ч ерөөсөө ингэж холдуулж болохгүй. Яагаад гэхээр тархинд дасгал болох зүйлсийг байнгын давтамжтай өгж л авах хэрэгтэй. Тэгэхээр тархи чинь өөрөө тэр зүйлийг давтамжтай аваад ирэхлээр дасал болчихно. Дасал болоод ирэхсэн зүйлдээ түгшүүрлэхээ больчихдог байхгүй юу? Тэгээд дасан зохицоод түгшүүрлэхээ болиод энэ бол хэвийн зүйл юм байна, хүн даван туулж болдгийм байна гэдгээ ухамсарлаад ирэхлээр тик хөдлөхгүй байх боломж нь бас нэмэгдэнэ гэсэн үг буюу энэ нь харах юм бол нас нэмэгдэх тусмаа тикийн хөдлөл зүй нь багасаад эхэлдэг, давтамж нь холдоод эхэлдэг, дээрээс нас нэмэгдэх тусмаа тархал буурдаг буураад байгаагаар илэрдэг гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө бүх юмнаас битгий чөлөөлөөрэй. Тэр бүгдийг нь тодорхой хэмжээгээр зөв зохистой хэрэглүүлдгээрээ хэрэглүүлнэ. Харин шөнийн нойрыг ерөөсөө орхигдуулж болохгүй, маш сайн хангалттай унтуулж амраана, шинэ тэжээлтэй хоолыг хэрэглүүлнэ, дасгал хөдөлгөөнийг хийлгэсээр байх болно, аз жаргал мэдрүүлдэг зүйлсүүдийг хийлгэсээр л байх болно. Одоо эдгээр тикийн хөдөлгөөнүүд нь одоо нойронд тохиолдох уу? Нойронд өөрчлөлт өгөх үү? Ер нь бол тик унтаж явах үед ерөөсөө хөдөлдөггүй. Тийм тархи ингээд сайхан амраад эхэлж байгаа тохиолдолд тэр зүйл маань хөдөлдөггүй. Хүмүүс тэгж хэлдэг байхгүй. Унтахаараа харин ерөөсөө хөдлөхгүй байгаад байгаа юм. Сэрүүн байхаараа л хөдлөөд ингээл нүрээ татвалзуулаад гар хөлөө хөдөлгөөд байгаа маа гэдэг. Тэгэхээр энэ нь юутай холбоотой байх нь? Унтаж амарсан тохиолдолд давтамж маань зогсчдөг юм байна. Тийм учраас нойрыг хангалттай өгөх нь өөрөө бас тархинд их сайн байна гэсэн үг. Ер нь тэгэхээр ажиглаад байхад ихэнхдээ өөрсдөө эргэн тойрны хүмүүс нь бас тэр ингээд ер нь тик юм байна гэдэг оношилгоог бас тий хараад ажиглаад тавих боломжтой юм байна тий. Илрүүлэх боломж нь айгүй их байдаг. Тэгээ хангалттай хүмүүс нь шинж тэмдэг бүр ил тод байдаг учраас тэрийг илрүүлэх боломжтой. Харин бид тодорхой яг зөв оновчтой зөвлөгөөг нь мэдэхгүй байх эсвэл ямар арга хэмжээ авах, ямар эмчилгээ хийхийг мэдэхгүй байх юм бол мэргэжлийн хүнд хандах нь илүү нөгөө илүү архагшихаас нь ч гэдэг юм эсвэл бүр хүндрэхээс нь магадгүй нөгөө амьдралын чанарт нь сөргөөр нөлөөлөхөөс нь урьдчилан сэргийлэх боломжтой. Тэгэхээр хоёр дахь, гурав дахь урьдчилан сэргийлтийг бид нар илүү хийх боломжтой байгаа. За тэгэхээр тик буюу булчин татгууных эмгэгийн талаар зөвлөгөө мэдээлэл хүргэсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Хамтрагч.